그 의도시도 그랬어. 그다음은 안차 지시에 다운터서 스타스터스. 눈주죠. 눈주 버티기. 어떤 게 좀 있어야 돼. 그 샤프로서 되는 게 주고 와서 이 버티기. 이거 뭐가 더 좋지? 어떤 입술 실제 자택자가 복대인들은 복잡다. 뭐가 더 서로 지진 12 сарын 50% нь ажиллаж байгаа, 50% нь ажиллаж байгаа гэдэг нь болж байна. Тэгээд 4 жил авлаа дахин бол хэдэн зэрэг хамаахан төсөл болсох юм. Тэгм учраас яг үхээр эмчлэх зэрэг зардаж байгаа бүх төлөвлөлт 4 сарын 1-нд хэрэгжих бол туслаад дараагийн төлөвлөлт заалаа гэж. Хугацаа алдахгүй байхгүй. Хин нэг үүд уурдахгүй байх. Өнөөдөр нэг янз бүрийн байдлаар хугацаа Шатруучын тендрүүд өнөөдөр 4 жил ингээд цаад байна. Тэр учраас цаашдаа бол ийм байдлууд гарч болохгүй гэж би тасдаг үзэж байгаа. Тэр зөвхөн нэг зүйл зөв маа. Тэр утаатай холбоотой асуудал бол зүйлүүд нэгэн нийгэмд бол сенсац үүсгэж байгаа гэдэг та мэдчихэж байгаа. Үхээр зөв.